Засгийн газрын гишүүн Голомт банкны хувьцаа эзэмшигч Болдын өмгөөлөгч Сүхбаатар Монгол банкнд хандаж Голомт банкны үүсэж байгаа асуудлыг ил загтлаар өргөж байсан. Харин хариуд нь Голомт банкны гүйцэтгэх удирдлагын баг мэдэгдэл гаргаж Болдын Бод International компани хувьцаа эзэмшигчдийн хувьд хоорондын маргаантай асуудлаа дотоод шийдвэрлэхийн оронд Голомт банк түүний гүйцэтгэх удирдлагыг татан оролцуулж үндслэхгүй бодит байдлыг говьлсан мэдээллийг цацаж байна гэж үзэж байсан юм. Харин эсвэл Монгол банкны төлөөлөл хэвлэлд ярьцлах өгч Голомт банкны үйл ажиллагаа хэвэн байгааг хэлмээр байна. Голомт банк Монгол улсын банкны системийн 21% бүрдүүлдэг системийн нөлөө банкны томоохон банкны нэг гэж хэлж байсан юм. Харин тэгвэл өнөөдөр болд сайд энэ асуудал дээр өөрийн байр суурийг илэрхийлж байна. Тэгэхээр миний хувьд бол яг энэ хувийн байгууллага банктай холбоотой асуудлаар их хурлын гишүүний хувьд бол байр суурь илэрхийлэх болцоо байхгүй. Энэ бол хуулиараа тийм болцоо байхгүй. Гэхдээ нөгөө талд нь нэг зүйлийг бол хэлэх хэрэгтэй. Голомт банк бол өөрөө маш найдвартай Монголын одоо хамгийн тэргүүлэг сайн банкуудын нэг ээ. Энэ дээр бол эргэлзсэн юм байхгүй. Хэрвээ энэ дээр эргэлзээ байсан бол мэдээж хэрэг ингэж ялтод нийтэд хандахгүй байх байсан байх гэдэгт бол би огт эргэлзэхгүй байна. А хоёрдугаарт үнэхээр банкн дээр одоо тодруулах ёстой, шалгах ёстой, буруутны орж тогтоох ёстой зөрчил дутагдал, тулгымсан асууд байна уу гэвэл байна. А энэ бүгдийг бол өнөөдөр Монгол банк болон одоо Монгол улсын холбоотой байгууллагууд өөрсдөө бол шалгаад дүгнээд ингэ гаргана. А гагцгүй энэ бүгд бол банкны үйл ажиллагаанд ямар нэгэн байдлаар нөлөөлөх ёсгүй, нөлөөлөгч учиргүй, нөлөөлөгч шаардлагагүй гэдгийг бол маш одоо хариуцлагатайгаар хэлье. Ингээд энэ бол цаг хугацааны дүнд одоо бүх юм одоо үн мөнөөрөө тогтоогдоод ингээд шийдэгдэж явна. А банкны хувьд бол үнэхээр би таавах дахин хэле Монголын одоо хамгийн найдвартай, хамгийн тогтвортой сайжиж байгаа маш бүтээж ажилласаг ийм сайн хамт олон ажиллаж байгаа ийм банк аа. Би энэ хамт олондоо огт эргэцдэггүй гэдгийг бол дахин хэлье. Банкны үйл ажиллагаа хэрхэн явж байгаа чинь гол асуулт нь юу вэ? Энэ удаагийн асуудлыг бодит боссуудын хооронд үүсгэсэд байгаа асуудлаа гэж зарим хүн тайлбарлаж байна. Харин гадаад харилцааны сайд өнөөсөө дэлгэрэнгүй мэдээлэл өнөөдөр өгөөгүй юм.